Экс-апартмент нь Японы архитекторын орон зайн төгс шийдлээр төлөвлөж, интерьер болон экстерьерийн орчин үеийн загвараар зохицуулсан. Хотын Ази хөрлийн өсөлт төв зэрэг 4 км-ийн зайд офицеруудын ордны зүүн урд талд төв зам дагуу байрлалтай тул урд зүг рүүгээ богдхан уул, баруун зүг рүүгээ их хотын хөгжил цэцгэлтийг харах бүрэн боломжтой. Экс-апартмент хотын 100% өсч, Экс-апартментийн 2-р ээлж захиалга авч эхэллээ. Замын байр ашиг бүтэн төрлөө. Алуусын хотын X Apartment.